хоёр нэг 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 хоёр би түрүү шалгасан наа надад ч хайрны яа чи та хэдэн нэг нэг хоёр нэг хоёр Дефузер дээр чинь жоон царигч нь яаж байна? Тэмээ. Тархаар ч одоо нэг хүү ярихгүй юм байна гэж та. Тэгэхээр сууд солих ажил болох нь. Нэг хоёр гур дөрв нэг нэг Төв хүрч одоо 80 юм яаж вэ? Одоо барыг судлаас хэлсэн юм. Утрон трагон трагон байх шүү дээ. Энийгээр ярьж болно. За бидний урилга хүлээж авч хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Мөнгөний болон зөвлөл өнөөдөр хуралдаж зөвх шийдвэр гаргасан байна. Шийдвэрийг танилцуулах хэвлэл урилга эхлүүлж байна. Тэгэхээр Монгол банкны тэргуүн дэдэр хэлэгч. Бид нар болж байгаа. Тэгээ мөнгөний утгын хараа бол мөнгөний хэлж тэргүүндэд ер хэлж дэдэр хэлж бас гадна одоо дөрвөн хүн болоод танилцдаг. Тэр энэ бүрэлдэхүүнээрээ бол одоо бол мөнгөний утгын зөвлөл гэж явж байгаа. Та бүхэн мэдж байгаа. Тэгээд энэ бүрэлдэхүүнээрээ бол бид нар одоо сүүлийнхэн оролдооны хийлээ. Өнөөдөр бид нар Монголын эдийн засгийн нөхцөл байдлыг одоо энэ баталгаа шийдвэрээр гаргах гэж бас ухаанаар оролдож нэлээ хэлцлээ. Өглөөнөөс хойш тэг мэдээж хэрэг дотоод эдийн засгийн нөхцөл байдлаа ярина. Гадаад эдийн засгийн нөхцөл байдлаа бас ярьсан. Та бүхэн ч Монголын эдийн засаг бол өөрөө бас яг онцлогтой эдийн нөгөө нь бол одоо бид нар хажуугаар нь бас давхар одоо хүнс төрчлөөс авах болоод бол импортлогч болсоор байгаа. Тэгэхээр зэрэг энэ эдийн засгийн бүтцийн энэ онцлог бол дээрэсний түүхийн мэдээж хэрэг манай худалдааны төлөв шүүс одоо батгай шийдвэрүүд тэр нь эргээд сарнууд руу явчиж байгаа манайх шиг юм сарнууд руу яаж нөлөөлж байгаа энэ бүх талаас нь бол бодлогын зөвлөлийн гишүүд бол ярилцсан. Бодлогын зөвлөлийн гишүүд ярилцаад одоо бид нэр өнөөдөр мөнгөний бодлогын зөвлөлийн гишүүн Монголын ерөнхийлөгчийн ерөнхийдээс Монголын ерөнхийдээс гэж бүгд Монголын ерөнхийлөгчийн зөвлөх комбатар үний баруун гарт талд байна. Баяр даваа та бүхэн баруун мэдүүн гарт талд бол Монголын сургуулийн профессор
Эрдэнэт байна. Манай мөнгөний урлагийн зөвлөлийн гишүүн. Бацсан хөгш байна. Санхүү эдийн засгийн дэд сургуулийн багш профессор. Бас манай мөнгөний урлагийн зөвлөлийн гишүүн. Тэгээд манай статистик судалгааны газрын даргаан очор. Манай мөнгөний урлагийн зөвлөлийн гишүүн ингээд бид бүгд төрөлцөө ирээд байна. Тэгээд би та бүхэнд энэ Монгол банкны мөнгөний урлагийн зөвлөл 2018 оны 3 сарын 23-ны өдөр хуралдаж бодлогын хувьг 1-1 чавар бууруулж 10% болгох. Банкны төхөргийн заавал болох нөөцийн хувь хэмжээг 10.5%-аар гадаад валютын үнийн индексээр илэрхийлсэн жилийн инфляц 2018 оны 2-р сарын байдлаар улсын хэмжээнд 6.9%, Улаанбаатар хотын хэмжээнд 8.1% байна. Гадаад ирэлт хүлээлтээ сайжирч, экспортын бүтээгдэхүүний үнэ өндөр түвшинд хадгалагдаж, төлбөрийн тэнцвэр болон эдийн засгийн төлөвт эерэг нөлөө үзүүлж байна. Эдийн засгийн өвчлөлийг дагах ирэлтийн шалтгаантай инфляц бодлогын энэ хүч шийдвэр нь банкны салбарын богино хугацаатай их үсрийн хүүг бууруулж, улмаар зээлийн үгээр дамжин бизнесийн өвчлөлийг дэмжих болно. Зөвлөлийн урлын хураангуй тэмдэглэлийг 2-7 хоногийн дараа Монгол банкны цахим хуудас дайшуулна. Тэгээд та бүхэнд баярлалаа хүлцэрсэнд. Мөний бодлогын шийдвэр гаргасан хамгийн том үндэсэл бол бид нар мөний бодлогын зөвлөл дээр 18-19 онд төвшинд бол хадгалагдана гэсэн энэ бол хамгийн гол үндэсэл байлаа. За тэгээд ийм нэгэнт төсөөл байгаа, ийм хүлээлт байгаа учраас эдийн засгийн бодисектийн төвчлийг тодорхой төвшинд дэмжих нь зүйтэй гэсэн ийм үндэслэр энэ шийдвэр гарч байна. За хамгийн ихний үр нөлөө бол бидний харж байгаагаар бол урахад бол дэмжлэг болно гэсэн ийм хүлээл үрдэн бол их хэлчэнд хүлээж байна. Энэ удаагийн бодлогын шийдвэрийн нэг онцлог нь бодлогын үнээс гадна заавлуулах нөөцийн хувь хэмжээнд давхар шийдвэр гарсан байгаа. За энэний гол агуулга нь бол та бүхэн мэдж байгаа Монгол банк 2016 оны төгсгөлөөс хойш бол нэг зүйл дээр бас их анхаарал хандуулж байгаа. Тэрний үр бол эдийн засгийн ийм бодис секторын, санхүү секторын эрсдэлт авах чадвар бол сайжирна. Нөгөө талаас нь мөнгөний бодлогын үр нөлөө бол сайжирна гэсэн ийм агуулгыг бол олон нийтэд бол маш олон татамжтайгаар бол хүргэж байгаа. За энэний хүрээнд гарч байгаа хамгийн анхны шийдвэр бол энэ болж байна. Өөрөлдөх юм бол арилжааны банк тэр одоо хандлагыг одоо урамшуулсан юм шийдвэр болж байгаа. Өөрөлдөх юм бол төгрөг талдаа доллараас илүү тат өнөцөл бол арилжааны банкуд төр бүрдэж байна гэсэн. Тэгээд энэ өөрөө төгрөг талдаа их үсрэл нэмгээд доллар чадвар нэмэгдүүлэх. Энийний дараагаар гээд эдийн засгийн өөрөө ханшийн шоконд, гадаад эдийн засгийн шоконд өртөх тэр энзэг байдал буурах гэсэн энэ бодлогын том зорилгыг бол агуулж ийм шийдвэр бол гарч байгаа. Мөний бодлогын зөвлөлийн хурал дээр бас энэ бид одоогөр хэдийгээр Улаанбаатар хотын инфляц 8.1%, улсын хэмжээнд инфляц 6.9% байгаа. За энэ бол бидний зорилт төвшин бол 8%. Тэгээд дунд хугацаанд бол инфляцийг энэ орчинд бол ихний хэмжээнд тодорчлуулна гэсэн юм. Төрийн мөнгөний бодлогын үндсэн чиглэлд бол инфляц нөлөөлж байгаа хэд хэдэн нэг удаагийн шинж сакс болгоо шинжлэхтэй холбоотойгоор зарим нэг төрлийн барааны ийм бүтцийн шинжтэй өөрчлөлтүүд бол инфляц дотор явж байгаа. За тохиолх юм бол зөвхөн нэг бараа бүтээгдэхүүн гэтэл нийт 8% инфляцийн 1.1% бол дангаараа тайлбарлаж байгаа. Хоёрдугаарт нь бол улирлын шинж чанартай холбоотой голдд бол 1-2 дугаар сар руу буурчдаг гэсэн бол энэ удаад бол 2 сар гарахад бол өнгөчлөлийн тэр хандлагаа ажиглагдаа өндөр түвшинд хэвээр байгаа. Тэгэхээр энэ нь бол нийт инфляцийн бараг 1.4 1.5 орчим хувийг тайлбарлаж байгаа. Ингээд энэ хоёр зөвхөн барааг л хасаад үзэхэд жишээлбэл инфляц 8 биш 5.5-6 орчим бол гарсан байг байна гэсэн ийм төрсэн. Мөн дээрэс нь тэгээд энтэй холбогдуулаад манай бас өсөлт мөнгөний бодлогын зөвлөл дотор бол судлаач профессорд бол бас байдаг. Тэгэхээр энэ хүмүүсийн бас асуултыг сонсвол бас зүгээр байх гэж бодож байна.
саяны ярьсан зүйлдер нэмээд ярихад бид нар бүгд тэрийг мэдчихэе. Саяхан олон улсын валют сангийн хөтөлбөрийн хүрээнд эерэг гарсан. Тэгэхээр гадаад өрөнг оруулагчдын хувьд болохоор энэ маань эерэг мэдээ. За мөн олон улсын санхүүгийн зэрэг тогтоох тогтоолд байгууллагуудын яс гаргаж байгаа. А дүгнэлтүүд бол Монгол улсын талаар нэлээд эерэг дүгнэлттэй байна. За тэгэхээр энэ нь болвол гадаадаас их хэмжээний энэ их хүсэл орж ирж бас сэргийлэх нэг арга дагуулын үүд арга болохоор Монголд байгаа энэ дээрийн үгийн төвшин бууруулах хоорон байгаа. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор бол батлын хөвгөл хорны хөвөр буулсан гэж бас ойлгож байгаа. Долларч ядлаас хамгаалах нэг бол урьдчилсан арга юм шиг юм аа. За нөгөө нэг зөвхөн зөвхөн олголтыг бол хард гэж хувааж байна. Тэгэхээр иргэдийн зээлийн хэмжээ бол баян гэснээр гэдэг юм. Харин аж ахуйн нэгжүүд олгож байгаа зээлийн хувь хэмжээ бол харьцангуй тогтмол. Сүүлийн дөрвөн улирлыг авах юм бол маш хангалтгүй өсөлттэй байна. Бас хилдэж байгаа нэг алхам аа гэж би бодож ойлгож байна. За тэгэхээр Монгол улс юм уу тохоо бас бос салбарт ажиллаж байгаа ажил хэсэг байгаа. Одоо манай дотоодын нийтлэгт хүн юм аа. Далаарч хүн уран нэр өгдүүлэх салбар. Бас хүний салбар. Энэ секторууд аж ахуйн нэгжүүд юм системчлэг болох болов уу гэсэн юм. Хүний үзэл бодолтой бол бас байгаа. Чаа дэх. Тавхан мэлж байгаа өнгөрсөн онд бол Монгол Улс Засгийн газарт бол бас нааштайгаар шийдсэн байна. Нэг нь хамгийн нэг туршилтанд бол төсөв тогтолтой байдлын асуудал байна. Төсөв тогтолтой байдлын ярих дээр зэрэг өрийн тогтолтой байдлын асуудал байна. Бол нааштай болж ирж байгаа. Тэр зэргийн төсөв талтай бол юм байна. Өөр Монголын би түрүү хэлсэн Монголын эдийн засаг бол өөрө түүхийн экспортлогч эдийн засаг. Тэр агуулгаар бол түүхийн эдийн үндэсний зах зээл төр бол улс эдийн засаг бол өчхөн нөлөө төв. Харин эдийн засгийн хүч зэрэг аваад зулуурхаа улс хан бол их өндөр байгаа даа. Тэгэхээр дэлхийн түүхийн эдийн үнийн цаашдын төсөөллийг аваад үзэх зэрэг бол манай одоо экспортлогч онцсон бүтээгдэхүүнүүдийн үнэ бол үнийн төсөл дунд хугацаанд бол их тодорхой хэмжээг тогтмол бас гайгүй тийм төсөлт бол байгаад байгаа. Мэдээж хэрэг цааны нэг үнийн төсөлт нь тренд нь бол тодорхой хэмжээгээр юм өссөн дүр зурагтай байгаа ч гэсэн богино хугацаанд бол бас тодорхой хэмжээний янз бүрийн шалтгаануудаас үүсээ тухайлбал нийлүүлэлтээ холбоотой шалтгаанч гэдэг юм уу. Хөдөлмөрийн дэвцэлтэй холбоотой шалтгаануудаас зарим нэг чийлч гэдэг юм уу, индонез гэдэг юм уу, зарим нэг уурхаанууд дээр саатал гарлаа гэхэд нийлүүлэлтийн шалтгаасан тэр үнийн хэлбэр мэдээж хэрэг байгаа. Дунд хугацааны тренд бол тухайлбал зэстэй алт дээр бол бас эерэг байгаа. Яг уу төмөрийн хөдөл нүүрс гэд тэр түүхүүд дээр бол цаашдын үлдэлт байна. Зарим нэг нь бол одоо тодорхой хэмжээгээр хэдтэй эдийн засгийн холбоотойгоор бас энэ нүүрсний салбарт дээр консолидац явагдаж байгаа та сая энэ шинэ 5 жилийн төлөвлөгөөтэй холбоотой тэр гадны үйлдвэрлэлтэй холбоотой тэрний гарцыг нь бууруулах гэсэн холбоотой тэр гогч гүрдээ эрэл буурч магадгүй. Тэгээд тэрний эргээд үнд бүгд бол өнөөдөр бол энэ бүх зүйлийг бол ярьж байгаа гаргаж байгаа шийдвэр юм байна. $3 орчим тэрбум доллар байгаа. 2.9 гаруйтай 3 орчим байгаа. Яг та бүхэн мэдж байгаа оны цэр бол гөрсөн баг. Тэгээд нэг сард бол нэг бондын төлбөр идэвс хийгдээд төлөө албатайгаар бол 2.9 дээр ирчээд байгаа. Тэгэхээр төв банктар бол бид нэр swap-ийн хилцээр бол байгуулсан байгаа. Тэгээд тэр хилцээрийн хүрээнд бол бас одоо нарийн тоо юу гэж тогтсон байх тул тэр нарийн тоонуудыг бол одоо хоёр төв банк бол гоортч тэгээд бол одоо хуваалцахгүй гэж бид тогтсон байгаа. Одоо намаг ажил
2016 оны 7 сард ажил авч явах үе өнөөдрийн байдлыг харах юм бол цэвэр нөлөө нь баг 3 дахин сайжирсан байгаа гэж хэлэх үү. Би бол өөрөө яг сайн гэдэг сайн гэдэг үгийг хэлэх нь одоо үзүүлэхэрэггүй тийм үр дүн гарсан үг л үр дүн гарсан. Би бол ингэж хэлмээр байна. Та бүгд ч гэсэн ингэж хэлж байгаа. Энэ нативын чанарын үр дүнтэй холбоотой бол мэдээлэл гаргасан та бүхэн гэж байгаа. Тэрээр бол 17 оны жилийн эцэр 1.9%-тэй тэнцүү гэсэн дүн гарч байгаа шүү дээ. А бид нар юу гэж харж байгаа нөхдөр зэргийн банкны системд тухайн банкуд дээр бол энэ өрөөрөнгийн дутагдлыг бол цангай гэж үзэж байгаа. Монголд бол тэгэж үзэж байгаа. Арилжааны банкуд ч гэсэн одоо яг өнөөдөр сүүлийн тооны бол бид нар энэ арилжааны банкудаас арилжааны банкуд бизнес хөлгөөг өгсөн. Тэгээ бид нар энэ бизнес хөлгөөг нэг 3 жилийнхэн бизнес хөлгөөг нь бол бас Монгол банк дээр бол ярилцаа байж байгаа. Тэгээд чааштай бол тэр илүү их эрсдэлгүй одоо энэ харилцагчдад албан бизнес шигчтэй яаж одоо иргэдэд тийм илүү найдвартай тийм үйлчлэг үзүүлэх үү гэдэг бол бид нар ажиллая юм. Тэгээд тэр ЭКР-ийн актив хөрөнгийн үндэгний үр дүн гэрч олон зүйлүүд бол гарсан байгаа. Зөвлөх компаниуд бол их тодорхой зүйлүүд ажиллаж байгаа. Чанаргүй зөвлөлийн хувь гэх юм бол та бүхэн мэдж байгаа өмнөх одоо хямрал юм уу эдийн засгийн хөндлөлөөр бол чанаргүй зөвлөл бол 17 эдийн засгийн хүчирсэн тохиол байгаа. Одоогийн байдлаар бол хамгийн сүүлийн тоо бол 2 сарын сүүлийн мэдээгээр бол 7.8%-тай хугацаанд ирсэн зэйл бол Монголын эдийн засаг бид түрүү хэлээд байгаа тэр уулархаас хамааралтай эдийн засаг болохтой тэр хөрөнгийн урсгалтай холбоотой тэр савлгаанууд бол манай эдийн засаг бол ажиглагддаг. Тэрийгээ дагаад яаж нөхөлтэй зэрэг манай тэр салбаруудад ажиллаж байгаа аж ахуйн нэгжүүдэд бол бас тодорхой хэмжээний санхүүгийн дарамт хөндөрлөгч тохиолдол мэдэж байгаа. Тэр тоонуудыг ингээд эргээд бүтцээр ингээд задлаад үзэх дээр ерөнхийдөө дэлхийн хөвн бол уул хархад байлгын салбарууд бол байгаа. А тэгвэл та бүхэн мэдж байгаа сайд 16 оны 12 сараас хойш нүүрсний үнийн өсөлт бол тодорхой хэмжээгээр одоо тэр уул аж ахуйн нэгжүүдтэй одоо дид гэрээгээр гэрээлж ажилладаг аж ахуйн нэгжүүдийн тэр дам нөлөөгөр бол манай энэ эдийн засгийн өсөлтөөс хавхуулаад тэр банкуд дээр бол тэр салбаруудын чанаргүй зүйлийн хэмжээ, дээрээс нь хугацаа ирсэн зүйлийн хэмжээ бол буурал ирсэн байна. Юу яа, зөвхөн гүшүүд бүгдэнд нь бас тэгш боломж олох үүднээс би энэ ган очир захирлыг үржиг. Ган очир захирал сая энэ зөвлөгөө хөг буруулах стратегийн ажлын хэсгийг бол ахаж ажилласан байна. Энэ дээр илүү дэлгэрэнгүй мэдээлэх юм. За ажиллаа та бүхний хүндэтгэлийг батыг бас уурчлах ажлын хэсэг гараад 6 сард бас ажиллаад энэ 7 оны 2 дугаар жил бол ажлын хэсгийнхаа дүгнэлтийг олон нийтэд хүлчнээс болон мэдрэгчлийн судлаач эрдэмтэд салбарын ажилтнуудтай уулзаж болж хэлэлцээ олголоо бол яг энэ стратегийг авч хэлэлцсэн байгаа. За стратегиад бол Монгол банкны халбагдах мэдрэгчлийн гацлуудаас ирсэн саналууд за тухайн хилцүүлэх үед гарсан саналуудыг тусгасан байдлаар бол нэгдсэн одоо гашлын хэсгийн саналуудыг эдгээр саналуудыг тусгасан байдлаар бичих баримтыгаа оруулаад Монгол банкны захирлуудын зөвлөлөөр гэдэг дүгэлтийг олгоо гаргасан. За хоёр дахь гаргаж байгаа шийдвэр маань бол одоо холбогдох босод төрийн байгууллагууд тухайлбал сангийн яам, санхүүгийн зохицуулах хараанд бол энэ бичиг баримтыгаа хөрвүүлээ. Ягаад гэвэл энэ чинь анх бас их хөдөлгөөний төлөөс мөнгөний хөдөлгөөний талаар баримтлах энэ зөвлөлийн хөгжүүлэх стратегийг бол эдгээр Монгол банк, сангийн яам санхүүгийн зохицуулахаар хамтран боловсруулаа гэдэг даалгавар байгаа. Энэ дагуу бол одоо бусад хоёр төрлийн байгууллагатай хөргүүлж тэтгэл байгууллагуудын санал зовлонжийг тосгосны үндсэндээ санхүүгийн тогтвортой байдлын зөвлөлийн хурлаар чигтээд л зөвлөлийн хөг цаашид одоо үргэлжлүүлээд боловлогтой холбогдсон агаан хугацааны, дунд хугацааны, зарим нь уу юу эдийн засгийн төлөвлөлттэй хангалттай холбоотой гол хугацааны
жадалтуудыг бол тосгосон байгаа. За ялангуяа бол багийн хугацаанд одоо үргэлжлүүлээ хийгдэх ажлууд бол дараагийн мөнгөний бодлогын магадгүй төв банкнаас одоо тэр нь бол тухайн зөвлөлийн хөлтөд шийдэгдэн асцонгой мот хугацаатай санхүүжилтийн их санхүүжилтийн хэрэгслийг бий болгоо. Энэ санхүүжилтийнхаа их хэсгийг хэрэгслийг дамжуулаад төв банкнаас бол хадгаламжийн зах зээл дээр бий олчихсан байгаа. Төвлөрсөл юу одоо хүл авалтаа явуулж байгаа. За цаашаад алхамуд бол яг одоо зээлийн мэдээллийн сангийн үйл ажиллагааг идэвхжүүлэх, зээлийн батлан даалтын сангийн үйл ажиллагааг одоо өргөн хүрээтэй олон улсын жишгэд хүргэх гэж том том одоо зорилтууд босоо төрийн байгууллагатай хамтраад төв банк бол нэгэн тийм стратеги ялгалсан үндсэндээр бол одоо үргэлжлүүлээд хэрэгжилтийн хангаад зээлийн хувь бол боловлох чиглэлтэй бол үйл ажиллагаа хангах хэмжээ бол үргэлжлүүлээд аваа явна гэдэг мэдээлэл таахан дөхё. За ил. Асуудал олголаг мөнгөний бодлогын зөвлөлтөд бол бид бүхэн угаасаа бүх секторуудыг хадгалж байгаа. Сайн бид гадаа секторуудыг хацаага тус. Бүх салбаруудыг бол авч үздэг байгаа. Ялангуяа бол энэ банкны эдийн засгаар бас өнгөрсөн хугацаанд нөлөөлж ирсэн гол төвчин зүйл бол яг энэ төсвийн таны асууж байгаа энэ төсвийн хит тэлдээс бол таг бол байсан гэдэг асуудлууд бол хэрэгддэг. За яг одоогийн одоо өнгөрсөн хоёр сангийн үйлчлэгч сангуучдын хөтөлбөрийн хүрээнд төсвөл дээр хийгдэж байгаа энэ зохицуулгын арга хэмжээнүүд төсвийн тогтвортой байдлыг дунд санах юм бол шатаватагаар буулаа явж байгаа. Энэ нь бол одоо яг өнгөрсөн жилийн дээр нарктаа найцуулаад аваад үзэх юм бол инфляцийг өсгөдөг, бодлогын хөв үнэ төвшөнд хангах гэдэг юм уу, эдийн засгийн хит халтыг бий болгодог тийм зүйл зургаас бол одоо өнгөрсөн ондоо чиглэлдэг гоо энэ ондоо ч гэсэн бол эдийн засгийн сая хилцүүлгийн үеэр бол хэрэгжиж байгаа. Тийм учраас бол энэ төсөв мөнгөний бодлого нь бол уялдаагүй байгаа байдал, ялангуяа инфляцийг үнэ болгох болмоо бодлогын хөв үнэ болгох чиглэлд бол шинжилгээний хүртэл бол харуулж байгаа. Тэр утгаараа бол уялдаа бол